За, сайн байна уу? <coughs> За, манай улс ялгаварлан гадуурхалтаас урьдчилан сэргийлэх талаар хууль тогтоомжтой. За, үүн дээр хөдөлмөрийн тухай хуулийн 6 дугаар зүйлд илүү олон хувилбарыг тусгасан байгаа. Ажил эрхлэлт, хөдөлмөрийн харилцаанд хүнийг үндэс угсаа, хэл, арьсны өнгө, нас хүйс, нийгмийн гарал гэж явж байгаад хөгжлийн бэрхшээлээр нь ялгаварлан гадуурхалыг хориглоно гэж ингэж заасан байгаа. Гэсэн хэдий ч хөдөлмөрийн насны хөгжлийн бэрхшээлтэй нийт хүмүүсийн дөнгөж 10% нь өнөөдөр хөдөлмөр эрхэлж байгаа. За, засгийн газрын төлөвлөгөөнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжинэ гэсэн ийм төлөвлөгөө оруулсан байгаа. Энэ дээр ямар арга хэмжээг төлөвлөж байна вэ гэдэг нэгдүгээр асуудал байгаа. За, хоёрдугаарт нь засгийн газрын төлөвлөгөөний 2-1-1 дээр гэр бүл хүн амын нийт онцлогт нийцсэн бодлого дотор хөгжлийн бэрхшээлтэй хүний талаарх зөв ойлголт хандлагыг нийгэмд төвлөршүүлэх, цогц төлөвлөгөө хэрэгжүүлж нийгмийн харилцаанд оролцох тэгш эрхийг хангана гэсэн заалт байгаа. Яг энэ заалтын хүрээнд одоо манай засгийн газарт ямар төлөвлөгөөг боловсруулсан бэ? Яагаад гэвэл би энийг 2026 оны төлөвлөгөөнөөс хараагүй, а мөн 24 оны ажлын тайлан дээр яг энэ дээр тухайлсан ажлуудыг бас олж хараагүй байна. За, гуравдугаар асуулт нь ерөнхий сайд та хөгжлийн бэрхшээлтэй хүнийг тэргэнцэртэй нэг хүнийг дагуулад хотын хамгийн ээлтэй ямар төрийн үйлчилгээгээр орох вэ? Мөн ямар одоо хувийн хэвшлийн үйлчилгээгээр дагуулж орж одоо өдрийн хоолнд орж юм ярьж суух вэ гэсэн юм гурав дахь асуулт. Ерөнхий сайд хариулна. За, Саранчулуун гишүүний асуултанд харья. Ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 48 холбооноос хамтраад над хүсэл тавьсан. 12 сарын 3 бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өдөр гэдгийг та мэдж байгаа байх. Тэрний өмнө бид бас энэ талаар яриа хэлэлцүүлгүүд өрнөж шууд холбогдох асуудлуудыг шийдвэрлэхээр ажиллаж байгаа. Гол нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудлаар төвлөрч байгаа. Ер нь боловсруулалтын энэ талаар манай Аубакир сайд ч гэсэн бид хоёр ярилцаад энэ холбогдоод шууд засгийн газарт хамтарч ажиллая гэсэн санал тавьсан байгаа. Ер нь боловсролын ерөнхий хуулинд бол жишээлбэл боловсрол дээр бол ялгаварлахгүй, тэгш хүртээмжтэй, гадуурхахгүй нээлттэй явах зарчмыг баримталж бүх иргэнд боловсрол эзэмших эрхийг тэгш хүртээмжтэй олгоно гэж заасан. Энэ дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хамрагдалт бол 86% хүрсэн. За, санхүүжилт бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхд, малчин өрхийн хүүхд зэрэг ялгаатай хэрэгцээтэй сурагчид ногдох хувьсах зардлыг 3 дахин нэмэгдүүлж санхүүжүүлж байна. Одоо ганцаарчсан сургалт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд одоо хамран сурах тойрог харгалзахгүйгээр боловсролын үйлчилгээ үзүүлэх ганцаарчсан сургалтын төлөвлөгөө боловсруулж хэрэгжүүлэх боломж бүрдсэн. За, энэ дээр одоо бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийт хүүхдүүдэд тэгш боломж олгож байгаа зүйл нь мэдлээ цэгийн цахим сургуулийг байгуулсан засгийн газраас. За, энэ цахим сургууль бол ахлах ангийн сонгон сурах, судлах хичээлийн багшийн хүрэлцээгүй байдлыг арилгах, хөдөө орон нутагт болон хэлийн чанадах монгол хүүхдүүд, тэр дотроос хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хэл заслын сургалт зэрэгт хамрагдах тэгш боломжийг олгож байгаа. За, боловсрол нөхөн олох сургалтанд одоо 4241 сурагч хамрагдаж байна гэж тоо баримт өгсөн байна. Үүний 392 нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байна. За, цаашдын төлөвлөгөө. За, нийт хугацаа дууссан байна. 15 минутаас хэтрэхгүй байна гэсэн дэгийн хуультай. За, Саранчулуун гишүүнд баярлалаа.